Одоогоос яг 92 жилийн өмнө 1931 онд хүн төрөлхтний төсөөлөл маш өөр байсан. Ялангуяа сансар огторгуун төлөөх төсөөлөл маш өөр байсан. Тэр үед бол дэлхийн шинжлэх ухааны томоохон төвүүд, тухайлбал одоо Францын шинжлэх ухааны томоохон эрдэмтэд одоо ангараг гариг буюу монголчуудын хэлдгээр улаан нүдэн гариг, олон улсын хэлдгээр Марс гариг дээр амьдрал бий гэж бат итгэсэн байсан. Марс дээр байдаг маш том одоо цавыг энэ бол одоо хүний гараар бүтсэн маш том байгууламж гэдэг ийм дүгнэлт хүрт гарсан байсан. Амьдрал байгаа юм байна гэсэн ийм ойлголттой байж л да. Монголын тал нутагт 25хан настай нэгэн залуу од гэдэг шүлэг бичсэн. Монголын орчин цагийн утга зохиолыг үндэслэгч Дашдоржийн Нацагдорж 1906 оны 11 сая 17-ны өдөр хуучнаар Төвшөөт хаан аймгийн Тарханжийн вангийн Хошуу одоогийн Төв аймгийн Баянтгэр сумын нутагт гогтайж Дашдоржийн гэр бүлд төрсөн. Нийгмийн томоохон өөрчлөлт өгөлд хөгжил дэвшил түүхэн үйл явдалд бол Дашдоржийн Нацагдорж бас онцгойлон оролцож явсан төрийн том зүтгэлтэн. Нацагдоржийн уран бүтээлээс харахад их зохиолч маань их ажигч, гярхай хүн байсан. Түүнчлэн орчин үеийн шинжлэх ухааныг бол бишрэн шүтгч байсан гэдг нь түүний олон шүлэг зохиолоос харагддаг. Ялангуяа тэр нараа, сараа, од гэдэг шүлэг болон эрүүллийг хамгаалах чиглэлээр бичсэн соёл гэгэрэл ухуулгын шүлгүүд дээр бол их тодорхой харагддаг. Ямар их бүтээлч хүн байсан бэ гэдгийг нь бол зохиолоос зохиолд өсөн дэвжиж уран бүтээлчийнхээ хувьд туйрал зүүн ур чадварынхаа хувьд улам сайжирч ирснийг бол бүтээлүүд нь гэрчилдэгэ. Их зохиолч маань тэр Марс гариг руу, тэр нар руу, сар руу ширтээд байхдаа бас дөрвөн улирал шүлгээ бичгтээ тэр байгаль дэлхийн хувирал хүмүүний амьдралын жам ёстой хэрхэн уйлдаж байгааг их нарийн ажиглажээ гэж би боддتي. Хүмүүн төрлөختөн яаж инх амгалан сайхан амьдрах вүлээ. Дайны аюул юу юуг нь өрлөж дэлхийн 1-2 дугаар дайн ордч байж үү гэж савигнан хар дарж байх тэр согтох. Хөх Монголын удам талд хандлай дээр Тэнгэрийн тамхтай төрсөн нэг хүү 25 настай дан бүр хөрс дэлхийтэйгээс хөгцсөн гэр сансрын удамдах од мөчттэй ярьж хэлжээ. Түүнийг яруу өгүүлэхийн дээд дэвшин болсон шүлэг найргаар хэлсэн байна. Энэ яагаад чаддаг хүн бэ хэрэг тэр өөрөө Тэнгэрийн хүн байж Холх газраас гялалзсан харагдах өнгөт одоо манай хүн төрлөختөнд чамтай танилцахыг хэдийнээс хүслээ гэж. Тэр үед Никола Тесла амьд сэрүүн байсан, Альберт Эйнштейн амьд сэрүүн байсан. Энэ зөвхөн шүлэг төдийгүй энэ бол маш том гэрээс байсан. Нэг буйтхан газар төрсэн балчир хүү. Өсгөөс төрсэн энэ одоо задгай сансрын од иргэсийг хараад мэдээж тэр нууцлаг бүхэнд нь шимтэж хүс тэмүүлж исэн байж таарна. Эрдэм ном сорч ирээд тэгэд тухайн үеийн судлахын ухаан буюу орчин цагийн бидний хэлдэг шинжлэх ухааны гайхамшигыг мэдрээд үнэхээр бид нэр өөр гариг ирэхсээр зочлон очих боломжтой юм байна штэ гэдэг итгэлийг өвөрлөөд энэ шүлгийг бичсэн. Яагаад Марсыг онцлогоо? Яагаад Марс одоо гэж ингэж нэрлэвэ? Ер нь Марсыг бол зөвхөн монголчуудаас хөндөрлөгтөн эртээрээс ажиглаж өнгө төрхийн их холоос харж бид заримдаа улаан нүдэн гараг гэж ингэж нэрлэдэг. Тэр одтой уулзах, тэрнийг үзэх, сонирх, таних, мэдэх их хүсэл Монголын ард түмэнд байгааг бас илэрхийлж байсан. Тэг өнөөдөр яг бид азтай хүмүүс сансрын 900-д ажиллаж амьдарч
сагааж байгаа юм. Холын сансар бидэнд өдрөөс өдөрт ойрхон болж байгаа. Газар дэлхийг илүү сайнаар бид таны мэдэж буй сансарт гарснараа. Дээрээс нь 100 орчим жилийн өмнө хүртэл хүн төрөлхтний тэр үеийн залуу хүмүүсийн мөрөөж ирсэн зүйлийг монголчууд ч мөрөөж ирсэн юм байна. Тэм учраас бол нацаг дурж бол одоо олон улсад бол анхдагчдын нэг 20 дугаар зуун гарсаар шинжлэх ухааны эрэл хайгуул судлах ухааны төлөө өөрийн авиас бэлэг онгодоо зориулж ирсэн гайхамшигтай соён гэгэрүүлэгч байсан байна. Даш дуржийн нацаг дурж бол зөвхөн яруу найрагч, зохиолч байгаагүй, орчуулагч байсан, их хэл бичиг судлаач байсан, нийгэм төрийн зүтгэлтэн байсан, түүгээр үл баран тухайн цаг үедээ халуун хайртай, эх орондоо ард түмэндээ илгэн сэтгэлтэй эх оронч хүн байсан. Нацаг дурж сансарт ниссэн. Хүн төрлөختөн сансарт нисэх тухай зүүдлээгүй байхад Монгол тайж дашторчийн хүү нацаг дурж сансарт нисвэ. Тэгэхдээ сансрын хөлгөөр авиас бэлэг аюу ухаанаараа тэгж сансарт нисэж байлаа. Сартай бол ярьсан, нартай ярьсан. Одоо тэр Марс манайх монголчууд улаан нүдэн гэдэг шүрш харагддаг том гараг байхгүй юу? Бүр түүний гүнлүү хийх шинжилгээний маягтай. Алтан сайхан хөрсөнд орчин ямар эрдэн юус байна вэ? Тэгээд ад жаргал зовлон аль бий юу гэж ер нь их илгэсгээр шалгаан нууцыг уудалж өгөх. Энэ бол бид нэгнтэйгээ малын бичээр дуулдаад мэдлэгтэй яг адилхан хэмжээнд тэгсэн хэрнээ хоёр хүн биш холын одгарахтай нацаг дөрж тэнгэрийн хүн тэгж харьцаж чадж байлаа. Бид юу яах вэ? Нийт хүндрэлтэн одоо хараа анхаарлаа бол Марс гараг руу чиглүүлж байна. Өнөөдөр хүн төрөлхтөн сансрын шинэ ирэн рүү алхах гэж байна. Мэдээж хүн төрөлхтөнд асуудал бэрхшээл байгаа ч гэсэн бид сансрын иргэншилтэй болох гэж байна. 10 жилийн дотор хүн төрөлхтөн Марс дээр газардах нь тодорхой болсон. Магадгүй нацаг дөржийн оч хүлгээс яг 100 жилийн дараа хүн төрөлхтний хүсэл мөрөөдөл биелэх гэж байгаа. Тэр эднээс өмнө тэртех 30-аад оны үед тэр нэгэн залуу ингэж мөрөөдөж ижиг гэдэг бол өнөөдөр хүн төрөлхтөн сансрын уудмыг эзэмших ялангуяа улаануудын гариг дээр газардахад энэ түүх бол маш олон хүмүүс урам зориг өгнө гэж бодож байгаа. Хүндрэлтний энэ хийж байгаа том алхмаас монголчууд хоцрохгүй байгаа нь одоо их сайхан юм гэж би боддгийг. Манай залуучууд Марсыг судлах энэ хөтөлбөрт өөрсдийнхэн одоо задал чинээний хэмжээгээр оролцсон гэсэн энэ хүсэл мөрөөдөлтэй Марс бие хөтөлбөрийг бий болгоод одоо ажиллаж зоригтой одоо тэр зүг рүү зорж байгаа нь одоо бидний талархлыг бас дэмжлэгийг хүлээхээс аргагүй гэж ингэж бодож байгаа юм аа. Тэгээ Эрдэнэвалд бас өөрийнх нь одоо чадлаа биесийг сорж их зохиолч нацаг дөрж байгаа тэрний үзэл бодол санааг илэрхийлсэн одоо ийм сайхан зохиол бүтээл бичих санал сэтэл гаргаж тэрэндээ хурж байгаа нь одоо би түүхний ормыг сэргээж байгаа юм аа. Тэртех 90 гаруй жилийн өмнө бичсэн од шүлгэн зориулж бид нар кино хийх болсон юм бэ гэхээр хүн төрлөختөн ялангуяа шинжлэх ухаанд хайртай залуу үе энэ түүхийг мэдээсэй гэж сэтгэлээсээ хүссэн. Энэ кино бол уламжлалт хүмүүсийн мэддэг, боддог, төсөөлдөг кино бас биш байж магадгүй. Марсыг төлөөсөн металл хөг аялгау, дэлхийг төлөөсөн морин хуурын амьд хөг аялгау хоёр хоорондоо хэрхэн зохицож нэгэн гайхамшигтай тэр одоо хүний сонсголыг тэтгэх мэдрэмж бий болох вэ гэдгийг энэ киноноос үзэх боломжтой, сонсох боломжтой. Нацаг дорж хаан тэр од гэж шүлэг бол тэгэхээр бас тэр 100 жилийн өмнө ингээд бас ингээд Марс гарагийн тухай ингээд хандаж од шүлгээр ингээд бичсэн байна. Тэгэхээр тэр урлаг бол шинжлэх ухааныг үргэлж ингэж урайлан дуудаж төрүүлж алхдаг байх гэж би итгэдэг. Тэгэхээр мөрөөд нь
Дараа нь тэрийг бодиттой болгоно тий. Тэрэн шиг би одоо миний хөгжим тийм үүрэгтэй бас байгаасаа гэж хүссэн. Энэ төсөл шигээ илүү их ирээдүй рүү хандсан хүний дотоод сэтгхүү мэдрэмжийг, оюун санааг, сэтгэлгээг нь илүү их тэлэх, тэр сэтгэлгээний гайхалтай эрх чөлөөг эдлүүлэх ёстой. Гоо зүйн таашаалынх нь одоо мэдрэмжийн одоо тэр стандартын өшөө ахиулах ёстой. Хөгжим бол ийм өргөн боломжтой. Гацгүй тэрийг хийж чадах юм бол энэ боломжтой. Тэгэхээр энийг тийм байгаасаа л гэж би хийсэн. Тэг градусын хүүтэнд бид нар ингээл өвлийн зузаан хүртэхдээ өөдөөс нь даараа зогсож жахад хөгжимчин маань ялангуяа хийлчин маань ингээд нэмгэн нойтон хувцастай ингээл ирүүн чичирсэн даарцсан тасралтгүй хөгжмөө тоглоход баг гар нь ингээд хөдлөхөө болтлоо тэгж маш хэцүү хүнд зураг авалтуудыг төвчээр зааж хийж үнэхээр дуусгасан. Зураг авалтын хувьд бол нилээдгүй бас чансаа шаардсан зураг авалтууд хийсэн. Жишээлх юм бол тасралтгүй 30 гаруй цагийн зураг авалтууд их тохиолдлууд гарсан. За бүр хоногоор 2-3 хоногоор ингэж явж бөгнөхөн зураг авалтын төлөө бас явах тохиолдлууд гарсан. Дээрэс нь сонгодог урлагийн гайхамшигтай бүжгийн хөдөлгөөн, гоо зүй, гоо сайхан тэр урлагийн дээд таашаалыг зөвхөн ингээд оюун санаагаар биш хүн ингээд шууд ингээд зүрхээрээ мэдрэх боломжтой. Марс гэдэг бол алс хол байгаа хүйтэн улаан гариг биш. Харин бидний мөрөөдлийн голд байдаг гал халуун хайр дурлалын илэрхийлэл хүндрэлтний мянган жилийн туршид хүсэн тэмүүлж мөрөөдөж ирсэн тэр зорилгын үр дүн гэж харагдана. Бүжиг дэглэх санаа маань орж ирсэн. Тэр нь юу байсан бэ гэхээр Марс дэлхийн хоёр уулзж байгаа учраас илүү их юм фантазтай, маш их юм эффекттэй байх хэрэгтэй маань гэдэг нэг хэсэг бодсон. Хийл хөгжим, морин уур хөгжим хоёр маань хосолсон хэлбэрээр манай хөгжим бичигдэж гарч ирсэн байна. Надад бас их маш том сэтэл болсон. Яагаад тэгэхээр хөгжим маань маш гоё бичигдсэн учраас би ч гэсэн илүү сайн бүжиг дэглэх ёстой байна. Илүү их юм хийх ёстой байна гэдэг утгаараа би ч гэсэн оролдож хичээж хийлээ. Тэр одоо нүүр будаг хувцас энэ нь бол илүү их юм тогшин байхаар хөдөлгөөнүүд маань ч гэсэн ийм хурц сэтгэл хөдөлгөөнүүд их оруулж өгсөн байгаа. Гэхдээ мэдээж эмгэгтэй хүнээр төсөөлсөн учраас дэлхийгээс хүн очиж байгаа учраас багахан хэмжээний сүүл хэсэгт нь жоох юм зөөлөрж байгаа хэсэг ч юм уу. Тиймэрхүү зүйлүүдийг бас оруулсан баг. Мэдээж бас тэнцээ хичнээн хатуу одоо дайны бурхан ч гэсэн эмгэгтэй учраас бас тийм зүйл байдаг болов байх болов гэж төсөөлж Марс гарыг тэгж явсан баг. Бүжиг дэглэлтийн хувьд болохоор зөвхөн ингээ балет маань газар дээр биштэй ингээд сансарлуу гэдэг утгаар ингээд цирк элементүүдийг бас оруулах гэж маш их хичээсэн. Тэгэхээр энэ болгоны ард бас нэлээдгүй график ажиллагаанууд орж байгаа. Графикийн хийж байгаа нэг онцлог зүйл бол манай одоо продакшны үүсгэн байгуулагч Инхбатын авсан яг бодит галактикийн фото зургнуудыг арталтанд графикийнхаа арталт бол ашигласан. Хийлчин болон морин хуурчин, хоёр бүжигчин гээд тэдний маань бүхий л тэр нүүр, үс, засалт, хувцаслалт, тэгээ зураг авалтын орчин гээд бүх зүйлс бол цаана маш олон зүйлсийг агуулсан, маш нарийн зүйлсүүдийг илэрхийлсэн байгаа. Таш доржи, нацаг дорж гэдэг хүний тухай баримтад уран сайхны ингээд богино хэмжээний кино хийтэл таш доржи, нацаг дорж гэдэг нэртэй яг жинхэнэ нацаг дорж нь оч үлгээ 25 26 наснда бичижсэнтэй ижлэг настай хүн олдно гэваад одоо зүгээр юу гэсэн юм бэ те. Тэгээ бас нацаг дорж найрагчтай тэр төстэй бүжигч. Аав нь өвөө нь үг дээдсэн бүх ургийн бичгийн бичсэн. Боржгийн огт гайхамшигтай байсан те. Хамаатан гэсэн үгтэй нацаг дорж найрагтай. Тэгэд овг нэр нь ижлэх, насны ижлэх. За тэгээд манай нөгөө Марсын дүр тоглож байгаа бүжигчин эмэгтэй лавгдлан маань ч гэсэн ингээд ер нь бол бас л гайхалтай сайн бүжигчин. Түүнээс гадна нүд яг нэг тийм Марсын гоо зүг санагдуулам тэр мэдрэмжийг хүнд өгөм тийм байлдан дагуулагч. Одоо тийм байгаа байхгүй. Манай балетын хувьд болохоор ерөнхийдөө том бүтэн балетын жүжиг маань 2 цаг орчим 2-оос
2-оос 3 цаг арай хүрэхгүй нэг 2 цаг 30 минут орчим явагддаг. Гэхдээ хоёулахнаа биш. Маш олон хүний бүрэлдэхүүнтэйгээр бүжгэлдэг. Сая манай одоо Марсд бүжгэлж байгаа лавг дулан болон нацагд орж маань бүтэн 20 цаг зөвхөн тэр хоёрын зургийг авсан байгаа. Тэгэхээр маш хэцүү байсан. Гэхдээ энэ бол маш том дурсамж, сайхан зүйлийн төлөө зорж явж байгаа маш их төвчээртэй ажилласан. Хувцас дизайн дээр манай кадр ажилласан байгаа. Хувцас бол маш гоё болсон. Ялангуяа манай одоо нацагд оржийн маань хувцас нэлээд гоё юм сансрих юм шиг, Монгол дууч юм шиг. Марсын хувьд болохоор хормон дээр нь одоо жишээ нэг юм хонхор Марс гараг маань өөрөө юм нэг хонхор хэсэгтэйг нь хормон дээр нь төсөөлж хийсэн байх жишээ нь. Тэгээ дээрээс нь тэр үс тэр толгооны зүйлт хүзүүний хэсэг бол маш таалагдсан, маш гоё болсон. Тэгэхээр тэр утгаараа яг тэр нэг бүжигтэйгээ маш их хосолж өгч байгаа. За кино маань найруулгын хувьд бол жоохон онцлогтой болж байгаа. Жишээлх юм бол яг 100 баримтат кино бол биш. Тэгсэн мөртлөө бид нар аль болох их цохиолж нацагд оржийнхан эдэлж хэрглэжсэн зүйлсүүдийг музейгээс нь авчираад ингээд тогтчулж зураг авалтуудаа хийсэн. Нөгөө талдаа бид нар жоохон арт элементүүдийг оруулах гэж хичээсэн. Энэ дээр бол одоо чадраавал гэдэг гайхалтай зураач юм маань нэг сансарлуу тэмүүлсэн тэр гүйж байгаа хүн гэдэг юм одоо олноо дэлгэгдэж амжааг байгаа уран зургнуудыг бас нэлээдгүй оруулахыг хичээсэн. Тэгээ энэ кино бүтээж байгаа багийнхан болохоор миний л мэдрэмж шүү. Энэ бол яг хувь тавилангийн даалгаврыг их нацагд оржийн тэртэх 90 жилийн өмнөх гэрээсийг хамтдаа биелүүлэхээр хоорондоо учирсан ийм хүмүүс гэж би бодож байгаа. Богино хэмжээний кино бүтээхийн ард бараг бид нар ч мейкап артистууд, зураачид энэ төр орохоор бараг 40 орчим хүний бүрэлдэхүүнтэй баг ажилласан байгаа. Тэгээд мэдээж энэ бүгд энэ Марс гэсэн төсөлдөө юм хайртай дуртай хүмүүс салбартаа шилдэг залуучууд нэгдэж ингээд маш гоё багийг богино хугацаанд бий болгож ингээд гар нийлэн ажилласан багийнхнаараа бас маш их бахархаж байна. Бүгдэнд нь бас маш их баярлалаа. Энэ бол тий бид бүгдийн хамтын хөдөлмөрийн үр дүнд бий болж байгаа бас нэгэн бяцхан түүх юм шүү. Хамтарч ажиллаж исэн залуучууд багийнхан маань одоо оператор зурглаач бүгд одоо нүд нэгжиж авчихгүйгээр нүдэндээ галтай эхлэхдээ нүдэндээ галтай төгсөхдөө нүдэндээ галтай маш их хүчтэйгээр ажилласан залуучуудтай бас их гоё байсан. Монгол гэдэг нэрээ гаргах, монгол хүний мөрийг үлдээх энэ сайхан үйл явдалд оролцож байгаа бүх залуучууд дандаа би талархал илэрхийлж ажил бүтээлэн сэтгэлжлэн бүтгэхийн одоо сайхан нэрүүлэг төвшүүлж байна. За тэгээд нацагд оржийн 1930-аад оны үед төгөнж бичижсэн энэ зүйл одоо бидний амьдрч буй цаг хугацаанд биелэлээ олоход ойрхон байгаад бид бүхэн бас их баяртай байгаа. Тэгээ бүжиг миний тэр хөгжмийг хөгжимдсөн хоёр хөгжимчин гайхалтай авьяастай хөгжимчдөө дэглээч гайхалтай бас бүжиг дэглэсэн найздаа хоёр бүжигчэндээ хамтран ажилласан продюсер, найруулагчдаа бүгдэнд нь амжилт хүсье. Маш их баярлалаа гэж хэлмээр байна. Ирээдүйн оддын ертөнцийн үүдийг нэг дэлгүүр болох нэ. Энэ дотор нь миний цөөх хотлолноос дутдаггүй. Муу атлаа сайнаас дурддаггүй. Монголчууд яваад өгөн би их баярлж байна. Хүний мөрөөдөл гэдэг тэр хүн өвгөө болсон ч гэсэн яаж амьд халуунаараа бусдын зүрх сэтгэлд буцалж байж болдгоо гэдгийг харуулах гэж байгаа. Эйнштейн юу гэж хэлсэн бэ гэхээр шүү дээ. Логик чамайг А цэгээс Б цэгт хүргэнэ гэж байгаа. Нэг цэгээс нөгөө цэгт хүргэж байгаа. Төсөөлөл чамайг хаас айгүй хүргэнэ гэж байгаа. Ийм төсөөлөх эрхчлөөг мэдрэн гэдэг өөрөө гайхамшигтай байхгүй. Тэгээд энэ чулуух хэлэхэд бол нацагд орчийн оронд өөрийгөө ботцсон байгаа л яаж тийг зовж исэн юм бол яаж ингэж исэн бол гэл ингээд зөндөө юм бодсон шүү дээ. Тэгэхээр нэг юмыг нөгөө дахиад хэлэхэд нөгөө олон дахин удаа бодоод байхаар тэр лугаа ингээд нөгөө өвчлөөд ордог шүү дээ. Тэр шиг энэ кино зохиолыг бол ингээд нэг ийм байгаасаа гэдэг мэдрэмж төрүүлдэг. Гол нь тэр мэдрэмжэл энэ кино бүтээж байгаа гайхалтай залуучуудтай тагаа хуваалцах гэж хичээсэн тийм. Тэрний үр дүнд гарч байгаа. 90 жилийн өмнө 25 настай залуу мөрөөдчихсэн. Тэр мөрөөдөл амьд халуунаараа байна. Түүнийг бид нэр сонссон, сэтгэлийн дуудлага болсон, кино бүтсэн. Энийг маш олон гайхалтай залуучууд хамтдаа хийж чадсан.
хүн төрлөختөнд энэ дуу хоолойг хүргэж чадчих байгаа. Ингээд цаашаага аялал өрнөх байхгүй.